гэж хэлж чамаа хайргуйч ойлохгүй хэнийч өмнө ножомса харуулахгүй хэрин сэтгэл шиг амог бартам сэтгэлээр харин чиний өмнө Ахгүй зовлоог готомч сохгүй хайри хатуло сэтгэлэн нэгэгүй туслар мөнгөдин туло амья өрөгөндө хичээж шимэс урвахгүй ингээ жигхэн монгол иршүүдтэй зориулаад ирчүүд химэх харан хамлын дуучин лавга хагаад дуусан энэ хүү дууг зааж өгөө гэж бодлоо. Тэгээд иршүүд маань одоо ингээ зум болж ийн аял зугаалгаар явах та тий галаа түүд галаа тойроод сууж явах та дуулах нэг сайхан дуутай байгаасаа гэж бодсон юм. Үндсэн дээр энэ хүү дуу зааж өгч байгаа. За ингээ бүх иршүүдтэй зориулсан иршүүд химэх сайхан дууг та бүхэн зааж өгөө. Иршүүдээ бүгдээрээ галаа түүд галаа тойр суугаад эсвэл найз нөхдөрөө хамт суух энэ дууг заавал татар дээр тоглож хамтдаа дуулаад хамтдаа нөхөрлийнхаа тухай ярилцаарай гэж өгсөж байна. Ирчүүд. За эхлээд бүгдээр бадгийнхаа аккордуудын дараалыг эхлээд нэг аялаа дуулаад үзье. Ямар ямар аккордын дараа л хэрэг болж байна гэхлээ. Эхлээд D-X аккорд буюу одоо Re major аккорд хэрэг болно. За Re major
3-р утасны хоёр талд нэр 1-р хуруу, 1-р утасны хоёр талд нэр 2-р хуруу буюу одоо дунд хуруу. За тэгээд 2-р утасны 3-р талд нэр ядан хуруу. За дараа соль мажор буюу G гэсэн аккорд. За ергөөд энэ аккорд байж байгаа чигчийн хуруугаа шиг тавьчих хэрэгтэй нэмээд. Тэгээд энэ хоёр хуруугаа зөөгөөд ингэ тавьчихна. 5-2, 6-3. За дараа буцаад D гэсэн аккорд байгаа. За энэ чигчийн хуруугаа аваад энэ хоёр хуруугаа зөөгөөд ийшээ явуудна. За одоо D-гээ A гэсэн буюу одоо Ля мажортой хуваан. За Ля мажор яаж өрөх вэ гэхээр ийм. За 2-2, 3-2, 4-2. За саяны явсан дөргөө яг дараа нь дахиад нэг давтаа явуучна. Дахиад D. За дараа нь G. За одоо D болон A явах уу? За үүний дараа аккорд өөр болно. E M буюу ми минор гэсэн аккорд. За 5-2, 4-2. За дараа фа диз минор буюу одоо F sharp minor гэсэн аккорд. За 2-р датыг бүтэн дарна бүх хуруугаараа. 2-р датыг бүтэн дарлаа. Тэгээд 5-р утасны 4-р датан дээр 4-р утасны 4-р датан ийм болно. За одоо F sharp minor буюу одоо фа диз минор гэсэн аккорд, C minor гэсэн аккорд хувааж тоолно. 1-2 гэдэг одоо яг нэг утсаар хуруугаа дуусгалаад энэ хуруугаа дунд хуруугаа 2-р утасны 3-р руу тавьчихна. Ийм. За үүний дараа дахиад буцаад E minor 7. Тэгээд A. За дараа нь D гэсэн аккорд. За үүний дараа дахиад E M-с дахиад эхэлнэ. За тэгээд C minor гэсэн аккорд. За 2-р дата бүтэн дарлаа. 2-ын 3-д тавилаа. 4-ын 4-д, 3-ын 4-д. Одоо тусгаар Монголын ингээд до major, C major буюу до major гэсэн аккорд. Тэгээд major. За ингээ бадам маань юу гэсэн энэ аккордын дараалал явчихна. За ерөнхийдөө аккордуудаа ямар аккорд барих вэ гэдгийг ерөнхийдөө барьж сурсан бол одоо бүгдээрээ аккордынхаа дараалалаар дуугаа аялаад нь тоглоод үзье. За дахил маань юу гэсэн маш амархан хэдэн аккордууд солио тоглож байна. Ингээл болоо. За бидэнд ямар аккорд хэрэг болох вэ гэхдээ эхлээд D гэсэн аккорд. Одоо чи Ля мажор хуваа. А ерхүүд энэ Ля мажор 7th байсан ч болно. Ийм аккорд. За Ля мажор 7th яаж өрч ийм гэхээр 3-ын 4-р утасны 2-р даадан дээр 2-р хуруу, 2-р утасны 2-р даадан дээр 2-р хуруу. Ер нь ингээ 2 хон юм дарна гэсэн үг юм. 3-р утасны өөрөө open буюу хаосан байгаа.
Э мэш урсан юм гэсэн аккорд болж ин гэсэн. За бүгдээрээ дахилтаа дахиад нэг хэлэлцүүлээ үзье. Хизэн G A watching. Дахиад G A. За ерөнхийдөө хуваалт маань юу хэлээд байгаа нэг такт дотор хоёр аккорд орсны хэлээд байна. Энэ яаж болоод байна гэхэд жишээлбэл бүгд тоолоо үзье. Эхлээд D дээр болохоор бүгдэн такт тоолж учраас дөрөв үрэлт тоолно. 1 2 4 4. Одоо G A 2 хуваана. 1 2 4 4. 1 2 4 4. 1 2 4 4. За одоо дараагийн хэсэг манд тахилт юм дараагийн хэсэг E minor гэсэн аккорд. Одоо A лгөө хувааж ин такт нотор 2 нот орж байна гэсэн үг. Ми дээр 2 хүртэл дээд нь үлдсэн 3 4 дээр гэсэн үг. 1 2 3 тахилтаа бүгдээрээ тахилтын хоёр дахь хэсэг маань ми тэгээд A major 7 за дараа нь D тэгээд G за дараа нь дахиад E minor тэгээд дараа нь A major 7 тэгээд D тахилт маань ийм аа. За одоо бүгдээрээ тахилтаа тоолоод аялаад цохоод нэг тоолоод үзье бүгдээрээ сайн сонсоо яваарай. Цаашаа мэдээж бат маань бат тахилмаа дахиад яг адилхан давтаа явуучна. За эхшүүд өнийхөө баруун гар буюу одоо таталтуулсан цохилтой бүдээр сурчсан. За эхлээд бүдээр таталтаа тоолоо. Яг өөжгөө ах өөрөө тоолдод бол арай өөр тоолдог. Яг электрик гитар тоочсоос бүгдээрээ банзан гитар тоолж учраас бас арай өөрөөр бас тоолч. Гэхдээ өөрөө дөхөө гэсэн үг. За эхлээд D гэсэн аккорд байгаа. D дээр 4 3 2 1 зэрэг 3 4 3 2 1 зэрэг 3 одоо чи дээр яг адилхан гэдэг 6-аас татна. Одоо ди. Дэ э хуваала. Дахиад явлаа. Ди. Чи дээр 6-аас татчихна. 6 3 2 1 зэрэг 3. 6 3 2 1 зэрэг 3. Одоо ди э 2 хувааж учраас ди дээр 4 3 2 1 зэрэг 3 э дээр 5 3 21 зэрэг 3 21 зэрэг тэгээ 3 хоож очоос. За одоо тэгээд цаашгаа ми дээр 6-аас татчихсан 6 6-аа татаа 3 тэгээ 21 зэрэг тэгээ 3 гэсэн. Ингээ явчихсан. За, ерөнхийдөө таталтаа бид юу ойлгох ч вэхээр бейс өнг тэгээ 3 татаад 2 1 зэрэг та буцаа 3. Тэгээд бейс өнг 3 татаад 2 1 зэрэг та 3. Юу сингээ солиод яваад байна гэсэн үг. За, тахилтан дээр яаж татдах вэ гэхээр цаашаа бүгдээ тахилтаа тоглоод үзье. За татаа тоглох юм болно. Цохих юм бол бүгдээрээ бас цохоо тоглосон ч болно.
За яа сууч юм хэр? Тошо. Тошо. Тише, тише, тише. Тошо. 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 Тише, тише, тише. Тошо, тошо, тише. Тошо, тошо, тише, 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 тошо, тошо, тише. Юу син зөхөлтөө зөхчин. Та бүхэн санал болгож байгаа энэ цохилтлууч энэ яаж л бол яаж цохиж 4-ний 4-т багтаагаад яаж бол яаж цохиж болно шүү. Тэгээ 4-ний 4-д ойлгохгүй байх юм бол www.davka.com-ыг давка.com-ын имейл болохоор зөндөө олон 4-ний 4 гэсэн цохилтлууд байгаа. Тэр цохилтлуудаас өөр хамгийн өвтэйхэн цохилтлороо бас ингэ тоглож болно шүү. За ингэ бүгд нь амжилт. Ирчүүд. Манай сүүгийн бичлэг та бүхэн таалагддаг бичлэгийн баруун доод бодонд байрлах 400 удаан хөтлөө subscribe гэсэн төвшлөрийг үүнийхээ дараа хонхон дээр дааж Аа гэсэн сонголтыг хийгээ мартаа. Ингэснээр та бүхэн манай бичлүүдийг цаг алдалгүй цоо шинхэн хавга тогтноор нь үзэх боломжтой. Хэрвээ хонхондоо дарахгүй хүүтэн бичлэг үзэн шүү. Мөн манай чайнл руу нэвтэр чайнл баруун дээд болон барих нөгөө subscribe гэсэн үгээр томчиг дарахаа мартаа. Үүнийхээ дараа мэдээж хонхон дээр дарааж аа гэсэн сонголтыг хийгээрэй. Мөн search хийхдээ давка түмэнс чайнл гарч ирэх юм бол нөгөө дөрвөлжин subscribe гэсэн төвшлөөр дараад хонхон дээр дарааж аа гэсэн сонголтыг хийгээ мартаа. За ингээ та бүхэндээ баярлалаа.